Аялал жуулчлалын үзэсгэлэн 20 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. За улс орны өнцөг булан бүрээс өөрсдийн онцлог үзэсгэлэнт газруудаа тодтгосон танилцуулгыг 21 аймгийнхан дэлгэжээ. Орон нутгийн зөрийн эрх жуулчдын тоо жилээс жилд өсөж байгаа. За үүнийг цаашид нэмэгдүүлэх зорилтыг уг үзэсгэлэн мөн давхар агуулж байгаа юм. Жил ирэх бүр Монгол улсыг зөрөх жуулчдын тоо нэмэгдэж байна. За 2018 онд ихэд манай улсад 529 сая гаруй жуулчин гэж бид аялал жуулчлалын салбараас 569 сая 542 966 ам долларыг олжээ. Энэ нь өмнөх оноос 29.6% өссөн үзүүлэлт юм. За бид цаашд илүү их жуулчин хүлээх боломжтой. За тэгвэл энэ боломжийг хэрхэн бий болгох талаар аялал жуулчлалын салбарынхан чуллаа. За мөн аймаг бүр жуулчдын харааг болох ямар газар байгааг танилцуулсан юм а. Монгол орноос сурталчилж Монгол ирэх жуулчдын тоог нэмэгдүүлснээр орон нутгад ажлын байр бий болох мөн нөхөн сэргээгдэж гэж ярьдаг энэ аялал жуулчлалын салбараас олох орлогыг нэмэгдүүлэх юм боломж байна гэж харж байгаа. Тэгээ аялал жуулчлалын салбарын нэг тулгуур нь бол дид үтс байдаг. Дид үтсийн салбар бол өмнө бид нар зөвхөн зам төрийн хөгжлийн яамны ажил гэж боддог байсан бол өнөөдөр аялал жуулчлалын салбар бол энд бас хамтарч оролцох ёстой, бодлого нэгдэж уялдуулах ёстой гэдэг үүднээс бид одоо зам төрийн хөгжлийн яамтайгаа хамтарч ажиллаж байна. Энэний хүрээнд 6 аймгийн орон нутгийн нисэх бодлыг олон улсын төвшөнд хүргэх талаар төр хувийн хөгжлийн түншлэлээр одоо шийдэх талаар одоо хоёр яам хамтраад ажиллаж байна. Энэний үр дүнд Монгол ирэх жуулчдын тоо нэмэгдэн аялал жуулчлалын салбар маань жилийн дөрвөн улиралд бас орлого олох юм боломжийг нь энэ орон нутгад одоо бий болох олон улсын одоо нисэх буудлын үйл ажиллагааны хүрээнд бидэнд боломж нэмэгдэнэ гэж харж байгаа. Тэр IT-ийн үйлчлэлд оролцож байгаа аймаг бүр өөр өөрсдөө мэдээлэл гаргаж байгаа. Жишээ нь хүн Говьлтай аймаг дээр ирсэн. Говьлтай аймагаас одоо энэ булан дээрснэр иргэд маань өөрсдөө гоо уулсан жуулчдын одоо харааг болоо ямар үйлчлэлтэй гадрууд байгаа талаар бүхэл мэдээллийг одоо нэг дараа сонх юм боломжийг олгож байгаа. За мөн дээрээс өнөөдөр бас анхаарлаж байгаа нэг зүйл хэм бол Говьлтай аймаг өөрсдөө энэ байгалийн үйлчлэлний гадруудын талаарх энэ аппликейшнийг бол гаргасан байгаа. Ийшээ ороод иргэд маань бас ийм мэдээлэл авах бүрэн боломжтой юм байна гэж байна. Энэ аппликейшнийг ерөнхийдөө анх хэдэн он сэтгэл санаа сэтгэлийн олоо тэгээд хэдэн оноос эхэлж энэ аппликейшн ерөнхийдөө иргэд маань ашиглаж эхэлсэн байна. 2017 онд энэ аппликейшнийг одоо зарлагдаад аппликейшнийг хийсэн санаа гаргаад аппликейшн хийсэн байна. 17 оноос хойш манайх одоо энэ жил бол бүтэн 18 он бол бүтэн аппликейшнээ ашиглаж байна. Энэ аппликейшн дээр нь болохоор Голтай аймгийн одоо байгалийн дурсгал газрууд аймгийн төвш танилцуулах маршрут зохион байгуулагдах ивент арга хэмжээ. Тэгээд ер нь бол Голтай аймгийн одоо аялал жуулчлалын 3 маршрут гэдэг тухайн маршрутын маань бүх явах газар километргээ бүх зүйл нь орсон байгаа. Аялал жуулчлалын чиглэлийн бүх мэдээллийг бол эндээс авах боломжтой. Дэлхийн аялал жуулчлалын ерхий хандлага Аз төв рүү чиглэж байна. За үүнийг бус улс орнууд соргоор харж жуулчлал татах асуудал илүү анхаарч байна. За бид ч энэ боломжийг ашиглах ёстой. За гэхдээ олон улсын шаардлага хангаагүй наад зах нь модон жордон жуулчдыг бүлээн авдаг байгаад энэ боломж нэгдэхгүй гэдгийг Монголын аялал жуулчдын холбооноос хэлж байна. Гэрэлтэй талбайхын хажуугаар дид бүтц үйлчлэгээний чанар стандарт ялангуяа одоо хүмүүсүүд нэгэнт л аялал жуулчлал өөрөө хүний үйлчлэгээ хүний тав тухыг хангадаг зүйл учраас бараг л одоо нойл хог хаягдлаас ахуулаад тийм ээ бүр тэгээд Монголд ирэх онгоц боломжууд түдгэрийн үн гээд их нарийн нарийн зүйлүүд дээр байгаа. Тэр аялал жуулчлалын холбооны байр суурь бол нэгдүгürt энэ явагдаж байгаа стратеги бодлогоодыг дэмжихийн хажуугаар энэ алдаа энэ зүйлүүд дээр нь хувийн хвшлийн дуу хоолойг нэгтгэж ташуур болж ажиллахын төлөө ингэж хэл явж байгаа юм да. IT-ийн үзэсгэлэн энэ жилийн 20 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. За манай улсаас гадна Хятад улс, Турк, Япон зэрэг улс орнуудын төлөөллөд оролцож байна. Үзэсгэлэнгийн үеэр аялал жуулчлалын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа газрууд өөр хоорондоо мэдээлэл солилцож, тулгамдж байгаа асуудлуудаа шийдэх боломжтой юм аа.